Энэ удаагийн бүтээгдэхүүн төлөө Camtasia recorder дээр за хэрхэн marker хийх, мөн screen draw буюу дэлгэснэр хэрхэн зурх талаар үзье. За тэгхийн тулд хэдүүлээ бичлэг хэрэгтэй. За энэ тохиолдолд за Монгол фонтыг хэрхэн суулгах талаар үзье. За Google Chrome руу ороод за Монгол fonts гэдэг хай. За үүний дараа бол IT expert зэгийн юм дээр одоо энэ гарч ирж байна. За Ctrl Shift D дээр одоо би recorder дээрээс дарах юм ба шууд нөө screen drawing man дайчиж эхэлж байна. За энэний тусламжтайгаар яах боломжтой вэ гэхээр ингээд тодруулсан зүйлээ ингээд зурх боломжтой. За энэ маань чухал зүйл. За татах гэдэг нь энд байна. Тэгээ 500 орчим uniform Монгол фонт байгаа юм байна гэх мэт чингээр яг энэ дээр ярих зүйлээ яриад дахиад Ctrl Shift D дээр дарах юм бол энэ маань арилаад буцаад хэвэндэ орноо.